Энийг болохоор би айлын эзэгтэй над маш чухал юм л гэж би бодод. Энэ нэг тог тасарсан үед шууд өөрөө автоматар асаад тэгэл тогоо ирэхлээр өөрөө автоматар унтарчдаг. Энийг бол заавал гэр ирэхгүй байр суртаа айлцсан. Би энийг зайлшгүй айл байх хэрэгтэй юм л гэж бодоод байгаа. Энэ тэгээд нэг тийм их үнэтэй биш энэ юм дээр болохоор 20,000 л гэж. Энэс том ч эдгээр энэс арай жижиг ч гэсэн энийг дундах. Энийг би хүмүүс зөвлөхөд энийг айлгой хэрэгтэй амьдралд хэрэгтэй бол гэж бодож байна да. Одоо тогийн залгахаар өндөрх үү тийм. Энэ одоо ингээд 220-д ингээд залгаатай л ингээд байнгын байд юм билээ. Тэгээд ингээд юугаас салгачих одоо 220-оос салгатлаа гэдэг л ингээд өөрөө л автоматар асчих. Тэгээд цаанаас 220 ирэхлээрээ зэрэг өөрөө унтчихдаг. Одоо энэ юуныхаа урдуур ингээд аяг тавг халбаг сэргээ бүгднгийн ингээд өөрчхөөр цаанаас нь юм авахд хүндрэлтэй биш үү? Ер нь цаанаас авах юм чинь бол өдөр тутам энийг өнгөчод аваад байх юм ерөөсөн би эндээ хийдгүй. Энд болохоор яа гэвэл нөгөө цагаан сармаар эдэрд нэг чухал баяр ёслын үеэр хэрэглэх олон аяг маяг эдрийг л цаанаа хийч нөхс өдөр тутам хэрэглэдэг хоол ундныхаа аягыг бол эндээ хийчин тайм авах эдэр аяг нь одоо энд дээр тавиад энд бол тэгж баян хэрэгцээтэй юм бол хийдгүй. Нөгөө баяр ёслоор хэрэгэлдэг айлууд нэг аяг тавг байдаг да тийм гоёлоор хэрэгэлдэг тэдрийг л энэ талд хийчтэй тэрийч бол өдөр тутам хэрэглээд байдгүй учраас тэгээд юу ястан бусдын бодод яг хоол ундаа иддэг аяг тавг юм бол төмбөч гэнтэ өдөр тутам хэрэглэх юм чи тэрийг ингээд ухаж юм энэ зуухны талаар болохоор зэрэг айлууд хүмүүс болохоор хевсэн дээрээ шууд тавьчихсан байх юм а гэдэг юм хевсэн дээр биш э энэ нь болохоор зэрэг доош халдгүй юм нөгөө нэг том чулуун юм хатан бас л юу зуу айл дээр л байдаг байх та манай үл авчирсан тэ энийг шууд тавиал хевсээр тавьчихлаа доошо ямар ч юу тэгээд би чинь 6-7 сар 6 сар гээл энэ пишингээ гаргаад тавьчтiin тэгэл энийг авцлаар энийг бүр цэлийгэл явчтiin тэгэл дараа жил нөгөө сервисклэ буцаагаад энэ чулуугаан тавиал тавьчтiin энэ ямар ч юу доошо ямар ч аюулгүй тэгээ би энэ зах дээр байдаг да энэ паднас үнэс мүнэс унахад цог мог унахад гэт тэгэл энийг тавьчтiin тэгэл эн чинь ингээл тэгэл хэдэн жил хэрэглэн штэ нэг л энэ чи 5000 гэдэг үлээ нэг авцсан байх чинь тэгэл хэдэн жил хэрэглээл тэгэл байж л байх юм чи энэ чулуун болоо бол ямар ч гал мал аюул ус байхгүй энэ дээр шууд хийвсэн дээр тавьчихад бол ямар ч аюулгүй хэдэ хүмүүс бол ийм их юм чи яа нэг юм авахта нэг юм буулгачих байх гэхий надд харин бүр хайрцаг саунд тэгээд тавьснаас юм ухаж яснаас ингээд ингээд тавьчих юм чи за нэг гарын тосоо авчийг үл тэрэл байна шампуна аваад угаачийг үл тэрэл байна тосоо дүрхчийг үл ингээд илэл ингээд нэг юм авд тавиал хэрэглээ буцаагаад байранд нь тавилаа харин бүр далд хийгээд тавьснаас бүр авсаархан байгаа юм шиг санагдтыг миний хувьд тэгээ хүмүүсээр хүнийг хүмүүний л бодож штэ тэгээд хүмүүс хайрцаг саунд тэгээд далд хийхгүй л гэсэнгүй далд хийхдээ ч одоо хаан тавихгүй л бас нэг газар нөвчөр далд тавих гэж чинь тэгээд нөгөө хайрцаг саунд ухаж яаж нөгөө хэрэгтэй юм олох болно тэгэхээр чи нөгөө хэрэгцээтэй юм чинь одоо өдөр тутам бас ол нэг тос түрхэх гээ нэг хайрцаг авахад ахгүй толгоёо угаах гээ шампуна хайгаад ахгүй тэгснээс ингээд ингээд тавьчвал бүр л харин шампун авсан ч бус юм цэгцтэй тос авсан ч нэг юм цэгцтэй хөдлөхгүй л байж штэ тэгэл аваал тавиал бусаагаад төгслөр чи ямар ч асуудал ахгүй харин ч бүр цэгцтэй ингүтэй юм хайх гэдэг л асуудал надад бол бүр л а тэгсэн байсан энэ их юмыг цэвэрлэх гэж хэцүү байх та гэхий үнжи өглөө усаад ор дээр хураагаад гэрээ цэвэрлээд нэг үсрээд нэг 20 минутны л ажил биз дээ эндээс нэхлээд нэг түмпэн савунд усыгээ тавила тоосны альчуураар арчаа зүлгээл ингээд нэг л тойрцооч нэг 20 минут ч орохгүй шүү дээ ер нь 20 минут орохгүй арчаа тарчаал явчихсан тэгэл тоос ус орчлоод шалаа арчичлаа тэгэл нэг 20 минут л нийл ажил тав юм тэгтээ би хүүхдүүдэд нялх байхад бол юм уу өөрөө ч ажилтай байсан хүүхдүүдэд нялх байхад тэгээд хангасан бүтэнсээ өдөр ажил тараад тэр найз нөхөд бүгд гэр орноор ирэхэд бол яриа л сууч нөхөөс тэгж гэр орноо цэвэрлээд байдгүй өдрийн цагаар хүүхдүүд нөхдөд унтсан хойно өдөртөө зимбээд л орон дээр хүүхдүүд унтсан нь гэр орноос зимбээд цэвэрлчихэл унтсан маргааш өдөр нусаад хүн хийгээд өгсөн юм шиг айгүй бүх юм цэвэрхэн цэгцтэй бос олороо хураалаа өөр хийх юм баг байхгүй штэ тэгэхээр тэгжил би юу яа гэсэн өдрийн цагаар бол хүн амт хорж хаж хадгалж хөг шаруугаа цэвэрлээл аяг санд гад үжиг нүдлэг байдгүй ер нь тэгээ сурцдаг. Хүмүүс жил ярих хэл төс яриас сууж гэнүү гэсэн тэгээ ажил сонгох төчгнүүлээ тэгээ гэр орон цэвэрлэл би нэг тийм ажилтай нэг юм ажилтай байна гэдгүй шүү дээ.